자지. 소차지. 자. 자, 다 бүхний энэ өдрийн мэндийг хүргье. За, захин мөгжил харилцаа холбооны яамны гол зорилго бол энэ төрийн үйлчилгээг иргэдтэй хүнд сурталгүй хүргэх гол зорилготой. Тэгээ үүний үр дүнд бол цаашдаа манай улсад бол авилгалын үйл нэгс буурах ёстой. Иргэд төрийн үйлчилгээг ямар нэгэн хүнд сурталгүйгээр хурдан шуурхаа хүлээж авдаг ийм одоо болох ёстой гэдэг ийм л одоо зорилтыг барьж ажиллаж байна. Өнгөрсөн жил их хурлын чуулганаар бол одоо бид нар нийтийн мэдээллийн хувь хүний мэдээлэл хамгаалах хууль, цахим гарын үсгийн хууль, кибер аюулгүй байдлын тухай хуулийг баталсан. Миний би энэ хуулийн төслийн ажлын хэсгийг ахалж баталсан. Тэгэхээр өнөөдөр бол одоо хуулийн хэрэгжилтэн дээр ажиллаж байна. Тэгэхээр хуулийн хэрэгжилтэн дээр ажиллахад бол баггүй саад тотгор бол учирч байгаа. Тэгэхээр технологийн хувьд манай улс бол бас бүрэн цахимдсан. Гэсэн хэдий ч зарим дүрм журмуудаас болоод хуультай нийцэхгүй нийгэм маш олон дабл стандартууд бий болсноос болоод энэ төрийн үйлчилгээ одоо иргэдэд хүнд сурталгүй хүрч чадахгүй байна гэсэн дүгнэлтэнд хүрч байгаа. Тийм учраас нийтийн мэдээлэл хэл тод байдлын хууль, энэ хуулийн мэдээлэл хамгаалах хууль, сахим гарын үсгийн хууль, кибер аюулгүй байдлын хуулийн хэрэгжилтийг хангаж хуульд нийцсэн дүрм журмуудыг шинжлэн боловсруулах ажил бол бидний эхний зорилт. Энэ удаараа энэ ажлуудыг бол авч хэрэгжүүлж байна. Манай улсад бол замын төгжрлээс гадна дүрм журмын төгжрэл хүнд сурталын төгжрэл бий болсон. Тэгэхээр энэ төгжрлийг тайлах бол бидний эхний ажил юм аа гэж зорж байгаа. За, иргэдийн мэдээлэл гомдлыг хүлээж авдаг 1111 засгийн газрын олон нийтэд харилцах төвд бол натраттай холбоотой бас олон гомдлууд, төрийн үйлчилгээтэй холбоотой олон гомдлууд бол ирдэг. Тийм ч учраас өнгөрсөн хугацаанд бид бас Монголын натрацчдын танхимтай түүний удирдах зөвлөлтөө бас уулзаж ярилцаж тодорхой шийдэл зөвшөлдсөлт бол бас хүрсэн. Ингээд өнөөдөр бас энэ шийдвэрийг алавжуулах зорилгоор натрацчдын танхимтай бас хамтаа ажиллах одоо гэрээ санамжийн бичигт бас гарын үсэг зурж тодорхой асуудлыг бол одоо шийдвэрлэхээр болж байгаа гэдэг та бүхэндээ бас хэлхийг хүсэж байна. За, төр болвол иргэдтэй жолооны өмнөхийг өөрсдөө өгсөн. Төр иргэний өмнөхийг бас өөрсдөө өгсөн. Гэрэлтийн гэрчлэгийг бас өөрсдөө өгсөн. Нийгмийн даатгалын дэвтрийг ч гэсэн өөрсдөө өгсөн. Нас орсны гэрчлэгийг ч өөрсдөө өгсөн. Гэсэн хэдий ч бүх төрлийн түүц машинаар, одоо киоскудаар, ий Монголиагаар үйлчилгээ иргэд өөрийгөө таниад аваад байхад тэр хуулбарыг нь дахиад матрад батлаад байгаа явдал бол одоо тийм зохимжтой биш ээ гэдэг. Ийм л одоо санал шүүмжийг бол иргэд тавьж байгаа. Тэгэхээр үүнийг одоо цасан зогсоох зорилгоор натрацчдын танхимтай зөвшөлдсөний дагуу төрийн үйлчилгээний нэгдсэн систем буюу үндсэн систем нэгдсэн систем буюу ИИ Монголиагаар дамжуулан хүлээж авах боломжтой ИИ Монголиа цахим системээр авж байгаа энэ лавлага тодорхойлолтуудыг натратор гэрчлүүлэх шаардлагагүй болсныг бас би олон нийтэд өнөөдөр мэдээлж байна. Тэгэхээр ИИ Монголиа системээр дамжуулан хүлээж авах боломжтой лавлага тодорхойлолт буюу одоо үүнд 74 тооны лавлага орно. Иргэний үнэмлэх, жолооны үнэмлэх, төрсний гэрчилгээ, гэрэлсний гэрчилгээ, нас орсны гэрчилгээ, иргэний оршин суугаа газрын хаягийн бүртгэлийн тодорхойлт, нийгмийн даатгалын шимтгэл төлөлт зэрэг 74 тооны одоо тодорхойлтуудыг энэ цагаас хойш бол натрат заавал одоо гэрчлүүлэхийг шаардахгүй байх болж байна гэсэн үг. За, хэрвээ төрийн байгууллага, төрийн албаа хаагчид бүх төрлийн энэ лавлага тодорхойлолтуудыг хэрвээ танаас одоо натратор батлуулж ирээ гэдэг ийм шаардлагыг тавих юм бол та бүхэн 1111 төвд утсаар мөн үндэсний цахим шуудан ажиллаж байгаа. Үндэсний цахим шуудан бол одоо mail.imongolia.mn гэсэн цахим шууданд нэвтрүүлсэн. Энэ цахим шуудан дээр ороход төрийн албаны
одоо байгууллагуудын төрийн байгууллагуудын веб хуудсууд руу хандаад тийшээгээ одоо мэдээллүүдийг явуулж болно. Одоо тэр байцаагч, тэр төрийн албаагч надаас лавлага тодорхойлтыг натрадэр иргэлүүлэхийг шаардж байна гэдэг. Тэгэд ийм гомдлуудын мөрөөр бол бид ажиллана. Өнөөдрийн шийдвэртэй холбогдуулаад за захин хөгжил харилцаа холбооны яам төрийн байгууллагууд мөн 21 аймгийн нийслэлийн 9 дүүрэг байгууллагуудад одоо энэ албан бичиг хөргүүлнэ. Тэгэхээр энэ одоо гислүүлэхгүй болсон юм шийдвэр гарсантай холбогдуулж үүнийг хэрэгжүүлж ажиллаа гэж. Тэгээ иргэд олон нийтийнхээ хамтын дэмжлэгтэйгээр цахим шилжилтийг явуулахгүй болвол хууль нь батлагдсан байдаг, цахим гарын үсгийг цаасан баримт бичгтээ адилхан хэрэгцүү хаа гэдгийг үздсэн байдаг. Яг амьдрал дээр энэ маань хэрэгжихгүй байна гэдэг бол энд одоо тодорхой ийм төгжрэл үүссэн гэдэг нь ойлгомжтой байна. Тэгэхээр энэ төгжрлийг тайлхад олон нийтийн дэмжлэгтэйгээр би бас хамтарж ажиллая гэж ингэж үзэж байгаа. Ямар ч үсэн өнөөдөр энэ асуудлыг шийдэж байгаагаа та бүхэндээ танилцуулъя. Хоёрт бол Монголын натрацтын танхим та бол бид нар бас цаа одоо ойлголцолд хүрсэн. Энэ бол натрат бол өөрөө хууль зүйн зөвлөлийн туслах үйлчилгээ үзүүлдэг. Тодорхой төр гэрээ хилцлийн иргэцэн үр дагаврыг хариуцдаг. Ийм байгууллага байх ёстой. Дэлхийн жишг чингэж явж ирсэн. Тэгэхээр бодлого бодлоо авах гэрээ хийх, одоо бэлгэлийн гэрээ хийх, за бүх төрлийн гэрээ хийх энэ одоо мэдээллүүд бол манай мэдээллийн санд бол хадгалагдах бололцоотой. Одоо ч гэсэн үндэсний дата төвдэр одоо хур системтэй натратын танхим нийт хэрэгцүү хуулийн этгээдийнхээ хэрэгцүү статусаар харилцаж байна. Тэгэхээр энэ төрийн үйлчлэгийн төрийн нэрийн үйл ажиллагаа явуулж байгаа учраас натратын танхим бол ямар нэгэн одоо үн төлбөргүйгээр тэр үндэсний дата төвдэр үндэсний серверээр байршуулад за тэгээд одоо хур системээс мэдээллүүдийг татах боломжтой натратын танхим бүрдүүлж өгнө. Ингэснээр бол заавал одоо бичиг баримтыг нь шаардах, лавлагаагийн шаардах, иргэнийгээ таньж мэдэх гэдэг их асуудал бол үүсэхгүй гэж ойлгож байна. Өчигдөр бол үндэсний дата төвийг үндэсний cloud системтэй болгох хувийн шилд өрсөлдөхгүй байх. Төрийн мэдээллийн сүлжээнд л холбогдж байгаа байгууллагуудын мэдээллийг зөвхөн дата төв дээр байршуулж, хувийн байгууллагуудын мэдээллийг хувийн дата центрүүдээр байршуулах. Хувийн хвшлээ дэмжсэн болоод төрийн өөрийн нэрийн өмнөөс үйл ажиллагаа явуулж байгаа сүлжээндээ холбогдж байгаа байгууллагуудыг л үндэсний дата төв дээр байршуулъя гэдэг юм шийдвэрийг гаргасан. Энийг засгийн газрын хурлаар орж танилцуулна. Ингэснээр бол бас төрийн хэмнэлтийг хэрэгжүүлээд одоо төсөвт яам болгон өөр өөрсдөө сервер суулгадаг. 2 жилийн дотор 64 тэрбум төгрөгийн сервер суулгачаад өнөөдөр хоорондоо огт холбогддоггүй юм үр ашиггүй зардлыг одоо бууруулахад бид одоо онцгой анхаарж байгаа. Ингээд үндэсний дата төв дээр энэ мэдээллүүд нь байршсанараа нэг том давуу тал үүснэ. Би та бүхэнд бас өнөөдөр хариуцлагатайгаар мэдгэж байна. 12 дугаар сарын 1-ний дотор Монголын натрацтын танхим үндэсний дата төв цахим хөгжил харилцаа холбооны яам хамтраад та хэрвээ ямар нэгэн гэрээ хэлцэл хийх юм бол энэ мэдээлэл нь хадгалагддаг. Ийм Монголигаар дамжаад одоо тэр хийсэн гэрээ чинь танд нотификейшн буюу мэдэгдэх хуудасаар очдог. Тэгээд тэр мэдэгдэх хуудасаараа дамжуулаа ийм Монголи руу орох юм бол натратар батлуулсан гэрээ чинь тэр цахим систем байрч идэг болгоно. А ингээд та заавал төр гэрээгээ цаасаар авч явах биш, хаанаас ч ийм Монголигаар дамжаад өөрийнхөө хийсэн гэрээ хэлцлүүдийг натратар батлуулсан байдлаа үзэх, харах, баталгаажуулах ийм болцоог нь одоо бүрдүүлнэ гэж хэлмээр байна. А гуравт бол натрацийн танхимтаа бид нэр цахим натратыг үйл ажиллагаа хэвшүүлэх ажлыг зохион байгуулахар тохиролцсон. Тэгэхээр хэлийн чандд байгаа монголчуудаас бол бас маш их санал ирж байгаа. Жишээ нь байрныхаа одоо түрээсийг сунгах. А энэ улаан одоо Монголд улсад байгаа өөрийнхөө үл хөдлөхийг худалдах. Ийм зорилгоор заавал гадаадаас ирдэг. Энэ байдлыг одоо анхаарч өгөөч гэсэн. Үүний тулд тоон гарын үсгийн хэрэглэг бид нийт хэрэглийн нэвтрүүлэх ажил бол зайлшгүй байна. Тэгээд үүнтэй холбогдуулаад бид одоо төрийн байгууллагууд ялангуяа банк санхүүгийн салбарынхантай одоо бас зөвшөлдсөл хийж энэ асуудлыг шийдвэрлэхэд ажиллаж байна. Тэгэхээр цахим натрат гэдэг нь юу вэ гэхээр тоон гарын үсгээрээ хэрвээ хоёр тал гэрээ хийгээд энэ интернет орчин дээр цахимаар натратын үйлчилгээгээ аваад баталгаажуулах боломжтойг нь одоо бүрдүүлэх. Энэ чиглэл дээр бол бас хамтарч натратын үйл ажиллагааг илүү төгөлдөршүүлэх. Натратын үйл ажиллагааг шин төвшөнд гаргахад цахим хөгжил харилцааны холбооны яам бол бас манлайлал үзүүлж хамтарч ажиллахаар ийм одоо шийдвэр төрсөө. Тэгэхээр цаашдаа бол натрат илүү цахимдсан, илүү хөл зүйн туслалцаа үзүүлсэн, зөвлөх үйлчилгээ үзүүлсэн, иргэцэн үр дагаврыг нь хариуцсан одоо ийм зорилгоо илүү биелүүлэх шаардлагатай. Тэгэхээр төр иргэнэ таньж байгаа учраас энэ цагаас хойш бол энэ 74 төрлийн лавлага тодорхойлолтуудыг иргэд натратаар батлуулах шаардлагагүй боллоо. Хэрвээ
төрийн байгууллага танаас, төрийн албаа агч нар танаас үүнийг натрадар батлуулаа гэж шаардах юм бол 11.1 төвд үндэсний шууданд одоо гомдлоо гаргаж болно. Үүний үр дагаврын дунд одоо тодорхой тэр албан тушаалтанд хариу арга хэмжээ авч цогт төвшин шийдвэрлэж ажиллана гэдгийг бас аль бий өсөр мэдгэж байна. За баярлалаа. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За төр өөрт байгаа мэдээллийг иргэн дойрох болгосон, өөрөөр хэлбэл иргэн хаанчулсан ийм Монголиа системээр дамжиж өөрт шаардлагатай мэдээллийг авах ийм болцоол бүрдсэн баг. За сошиал орчинд ийм Монголиа мэдээллийн системд байгаа зарим баримт мэдээллийг натуратор гэрчлүүлэх шаардлага тавигдж байна. Натурат гэрчлэж гэнэ гэдэг ийм асуудал бол бас баггүй өрнсөн. За бидний хувьд бол одоо заавал одоо та гэрчлүүлэх ёстой гэсэн хуулийн шаардлага байхгүй гэдэг нь тайлбарлаж байгаа. Цаашдаа бид нэр таны одоо тэр лавлагаа мэдээллийг батлахгүй харин тухайн одоо лавлагаа мэдээлэл ихээр наваа төрийн байгууллагад очиход төрийн байгууллага таны бичгээрээ хүлэн зөвшөөрж авнаа гэдэг нь одоо зөвлөж шаардлагатай хууль зүйн зөвлөгөөг өгж одоо ажилнаа. Энийг одоо бас өнөөдөр энэ хэвлэлийн багварлыг дамжуулаад нийт одоо ард иргэдтэй бас мэдээлж байна.